Тэгэхээр би өөрийнхөө номнуудын дундаас дахиад нэг ном танилцуулах гэж байна. Тэгэд энэ дугаараа хоёрыг нэрлэж. За тэгэхээр энэ бол Day of VIP гэдэг боيو. Дөрсгөө жалын өдрийн юм. За тэгэд энэ бол New York Times-ийн best seller ном Jeff Kinney гэдэг хүний зохиол байгаа. Энэ хинээттэй ном. Манай багт он ингээ хэнийг уншаар гэж би зөвлөж чинь. Тэгэд та нар энэ номыг ууш дуусгаад бол өөднө гэж байхгүй. Тэгэд энэ бол өөрө ганц биш олон цувралтай нь. Энэ жил 15 дахь цуврал марсан. Ер нь дараагийн цуврал их өстэй. Ууш их хүсэл авт шүү дээ. За тэгэд энэ бол манай намын дэлгүүрүүдээр болол дан англ дээр ч юм уу, дан монгол дээр ч юм уу эсвэл англ монгол хэлмэг байгаа. Тэгээд би та нарт бол зөвлөхөд англ монгол хэлмэг бол жоохон тийм байна. Нэг уншихаар болоо та нар нэг болол шууд монгол дээр нэг болол бүтэ англ дээр наваад уншсан дээр. Тэгвэл та нар хэлмэгээр авах юм бол хоёрыг авч иж би нэг номын уншсантай ажиллах юм болно. Тэгээд ер нь нэг их цаг чимэлдэв. Тэсний орн зөвөр шууд англ монголын хэлмэг гэж хоёрын оронд авч ирсэн харцсан шууд англи авцсан. Тэгэл чичээ завшаад. Ойлгохгүйсэн ч оншиж чахад яа болно. Нэг бол зүгээр сайхан бүтнээр нь энэ номны амтыг нь аа гэж бодож байгаа бол монголоор наад ууш. Энэ хэрмэг орчуул гэж байгаа. Энэ ном бол өөр их хөгжилтэй ном. Тэгээд та нар энийг уншаад бол өөднө гэж би бодлоо бодохгүй. Тэгээд энэ маань тэгэхээр ингээ 2 дугаар ингэж байгаа. Тэгээд ингээд Diamond Picket Roderick Cruz гэж байна. За энэ бол ингээ 3 дугаар ном нь байна. За энэ бол ингээ 4 дугаар ном нь байна. За энэ 5 дугаар ном нь байна. За энэ ингээ 6 дугаар ном нь байна. За энэ ингээ 7 дугаар ном нь байна. Энэ алхан дээр энэ хүүгийн амьдрал ингээд хөргөлшлээ яваад байгаа. Сар сараа. Урсаж өнгөрөөл энэ маань тамраад яваад байгаа. Эхний нэг дээр дүнгийн стонд ингээд орч исэн бол энэ долоо молдод дээр охин охин ярих гад идэж чинь сайхан гарч. Тэгээд одоо эцсийн ихүүдэд гээ зөвлөхөд хүүхд чинь ном унших дургуй байгаа тах юм болол иймэрхүү номноос эхэлж оншуулаарай. Хүүхд чинь ном унших дуртай болно шүү. Юм яаж мэдвэлээ? Өчнө олон ном уншдаг хүүхд толчих юм билүү. Одоо тэгээд би бас сая англи монголтойг нь барьж байгаасаа одоо би яг цэвэр англи хэлтэйг нь барьж байна. Тэгээд энэ номон дээр гардаг гол төрийн хүү Грег Хевли гэдэг. Тэгээд энэ ном хичнээн зохиолч хэлээ. Энэ Грег Хевли гэдэг хүүгийн дунд сургуульд ороод яаж фактлж байгааг дунд Америкийн дунд сургуулийн хүүхдүүдийн амьдралыг хөгжилтэй талаас нь харуулсан ийм ном байгаа. Тэгээ. Ууш хийж үлчин.